Сайн байцгаана уу? За өнөөдөр та бүхэндээ танин мэдэхийн чухал ач холбогдолтой одоо Гонгор Баатарын тухай өгүүл комикс номыг одоо танилцуулж гээ. За энэ хүн ном маань бол одоо Монгол улсын маань 61 баатарын хамгийн анхны баатар болох Хинтээ аймгийн уугуул 1912 онд төрсэн Гонгор Баатарын тухай өгүүлэх маш сонирхолтой байдлаар одоо хүүхэд багчуудын танин мэдэхэд одоо зориулсан ийм хөрхэн комикс ном юм аа. За бидний өвөг дээдс маань ямар одоо чухал хүмүүс байсан, бидрийн төлөө амиа үл хайрлан өнөөдрийн бидрийн амьсгалах агаар эх орныг маань, газар шарыг маань бидэнд хэрхэн яаж үлдээсэн тухай маш одоо энгийн байдлаар танин мэдхийн чухал ач холбогдолтой бүтээгдсэн хөрхөн ном юм аа. Тэгэхээр эцэг эхчүүд маань одоо хүүхэд багчуудтай энэ хүн номыг худалдаа авч тэ эх орноороо бахархах, за эдгөө өвөг дээдс маань одоо ямар энгийн мөртлөө эгэлгөө баатарууд байсан тухай одоо энэ номыг авч өгч уншуулж танилцуулаарэ гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Одоо миний өвөө гэхэд жишээлбэл ээж маань аав өвөө маань Монгол улсын одоо 1939 оны алхын голын дайнд 1945 оны чөлөөлөх дайнд одоо хоёр дайнд оролцсон тийм эрхэм хүн байдаг. Тэгэхээр ингээд яг л энэ Гонгор Баатартай өвөө маань бас мөр зэрэгцэн одоо тулалдаж эх орныхоо төлөө бидрийн одоо өнөөдрийн бидрийн аз жаргалыг бидэнд бэлгэлсэн тийм чухал хүн юм аа. Тэгэхээр одоо энэ хүү Монгол улсын баатарууд нэртэй төслийн маань зорилго бол одоо хүүхдүүдтэй эх орноороо бахархах, өвөг дээдсээрээ бахархах, эх орноч үзлийг төлөвшүүлэх тийм одоо чухал ач холбогдолтой төслийн бүрээнд энэ хүү номын маань хамгийн анхны одоо дугаар хэвлэгдэн гарсан юм байна. Тэгэхээр ийм хөөрхөн сонирхолтой байдлаар бичигдсэн комикс номыг өнөөдөр та бүхэндээ ингээд товчхон танилцууллаа.